Эрх мөцөгчдөө бид хөтөлбөр төсчийн цагаар үргэлжлүүлж байна. Энэ удаад манай студиуд Хаан Олдургийн Иргэдийн төлөөлөгч хурлын төлөөлөгч 13 дугаар хорооны засаг дарга Бүрэн Төгс. За мөн Хаан Олдургийн Иргэдийн төлөөлөгч хурлын төлөөлөгч 14 дугаар хорооны засаг дарга Батсуур нар өрөдөө олдсож байгаа. Урилгыг барь хүлээж авч хүрэлцээ ирсэн та бүхэндээ баярлалаа. Чухам ямар шалтгааны улмаас урьсан бэ гэхэлэр биокомбинат гэдэг юм яг танаа одоо хорооны нутаг дэвсгэр дээр нөгөө л хайрга дайрга олборлогдог аж ахуйн нөхцөд маш ихээр үйл ажиллагаа явуулдаг. Тэдгээр зөвшөөрөлтөө өгөхгүй юм уу гэдэг дээр олон нийт ихээхэн одоо хяналт тавьдаг. Гэтэл яг одоо зөвшөөрөлтөө зөвшөөрөхгүй гэдэг юм уу та бүхнээс зөвшөөрөл авсан тэр үйл ажиллагаа юу ямархан шатнд байдаг юм бэ? Энэ нэргээд байгаль орчин гэдэг юм уу тухайн одоо орчинд амьдарч байгаа ард иргэдийн одоо тайм амгалан байдал за тэгвэл эрүүл аюулгүй орчин маш ихээр нөлөөлдөг шүү дээ тийм ээ. Яг хорон хорондоо ямар байна вэ гэдэг талаар лавлах гэсэн. Тэгэхээр та бүхэн мэдээлэл өгөөч. Жишээ нь одоо энэ 14 дугаар хорон дээр байл юу ямархан байдаг? Ер нь одоо төгөөмлөлд орохцтой ашигт малтмын энэ хуулийн дагуу шуум фабрик биокомбинат үзэд оролтын нутаг зүсгэр дээр энэ газар шарааны үйл ажиллагаа явуулдаг карьерүүд бол тодорхой хэмжээгээр байдаг. Энэ юу вэ гэхээр одоогийн байдлаар 40 гаруй аж ахуйн нэгж бол үйл ажиллагаа явуулах ажлын бэлтгэл ажил нь хангагдаад одоо энэ чинь удирдлын чанартай ажил байдаг болохоор одоо эхлэх гэж байна л да. А ер нь бол ажил эхлснээс хойш бол одоо манай үлцэг торол шугам фабрик биокомбинатын нутаг дэвсгэр дээр урд өмнө бол зам тавигддаг байсан учраас бол маш их тоосон цэрийг үүсдэг. Ирээд аюулгүй орчин нь бол үнэхээр хүндрэлтэй. Хүмүүсийн тэнд амьдрах орчин бас туйлын хүнд байсан. Харин бол одоо сүүлийн энэ жилүүдэд бол нийслэлс улсаас одоо дүүрэг нийслэлс одоо тодорхой хэмжээний бид нар ард иргэдийнхээ дуу хоолой нь болж шат шатны байгууллагад уламжилсны үндсэн дээрээс өнөөдөр шуум фабрик үртэл одоо сайхан цасмал замтай шуум фабрикаас одоо төв аймгийн зам үртэл өлсөд оролтын нутаг дэвсгэр дээр 9.6 км авт сумыг дэвсэн. Авт сум тавигдсанаар бол одоо шороо тоос үүсэх нутгийн иргэдэд бухимдуулжсэн олон асуудлууд бол өөрчлөгдсөн. Гэвч одоо өнөөдөр ялгаа байхгүй хайрга даргын аж ахуйн нэгжүүдийн тоо тодорхой хэмжээгээр өсөх хандлагатай байгаа учраас иргэд бол их бухимдж байгаа. А ягаад гэвэл иргэдийн бухимдуулж байгаа гол асуудлууд бол карьер төрсөн цэгүүдийн ойролцоо сууршлын бүс бий болсон. Сууршлын бүсийг дагаад хүмүүсийн ирээдүйн өвлөгө тайван амьдрах орчин бол алдагдаж эхэлж гэнэ гэж иргэд бол их бухимдж байгаа. Ер нь бол хорооны засаг дарга нар бид нар бол иргэдийнхээ талд байгаа. Ягаад гэвэл тэнд сууршлын бүсд амьдарч байгаа иргэдийн сайн сайхан амьдрахын төлөө ер нь бол шуум фабрик биокомбинат үлцэг торолтыг бол нийслэлээс бол аялж үйлчлэл газар тариалан мал аж ахуйн чиглэлийн ийм нутаг дэвсгэрээ гэж томьёолсон байдаг. Гэвч одоо олон жилийн өмнөөс бол одоо уул уурхайн одоо газар энэ ашигт малтмыг эзэмших эрх нь бол олон жилийн өмнөөс 20 30 жил 50 60 жилийн хугацаатаагаар олгогдсон эрх нь одоо эрхтэй компаниуд бол үйл ажиллагаагаа эрхлээд яваад байгаа. Тэр компаниудын үйл ажиллагааг нээлттэй одоо байлгах нөхцөл нь бол нөгөө талд хоёр эсрэг эрг хоёр тал байна л да. Нэг нь бол Монгол улсын нийслэлийн бүтээн байгуулалтанд зайлшгүй шаардлагатай түн хийд гэдэг утгаар байгаа боловч тэр орон нутагт одоо шуум фабрик биокомбинат үлцэд оролт амжирч байгаа 10 гаруй мянган иргэдийн маань эрх ашиг бас хөндөгдөөд байна. Тийм учраас бид нар бол орон нутгийн анхан шатны засаг захиргааныг толгойлж ажиллаж байгаагийн хувьд иргэдийнхээ эрх ашигт нийцсэн үйл ажиллагааг явуулахыг л хуулийн дагуу шаардж байгаа. Ийм л учиртай юм байна. 18 бараг 20 км зам баригдсан юм ба шүү дээ, тийм ээ. Гэтэл юу гэж юм оо хулгайгаар нөгөө долбруулт хийж байгаа аж ахуйн нөхцөд чинь том машинаар л тэмрэлт явьж байгаа. Энэ мэрэгэд мэдээж эргээд сүргээр нөлөөлөх нөлөөл байгаа хэл та. Таны орооны хувьд. Манай хороон дээр 90-ийнхэн 12, 13, 14 4 ороо 3 ороо байна. За. Хамгийн их одоо хайрга дарагтай олруулдаг ороо бол манах. Манай хорооны нутаг манах чуу бол нэг газар нутгийн хэмжээ бол нэг 18 мянга орчим га нутагтай. Туул тусган гэж яВДэг шүү дээ. Улаанбаатар хотын туул тусган хаан үлдэргийн 13 дугаар ороо. Манай дээр нэг 40 гаруй компани одоо яг үйл ажиллагаа явуулж байгаа. Голын хойноо урдаа гээд анх 2012 онд бид нэр иргэдийн хурлын төлөөлөгчөөр хор хорон дээрээс сонгогдсон. Тэгээд одоо үнэхээр энэ карьер бол үнэхээр замаа алдсан гэсэн. Тэгээд зөвшөөрөлтөө зөвшөөрөлгүй тэгээд тэр тоосчлт тэгээд тэр зам харгуй аюулгүй байдал одоо тэр гол усанд алдж байгаа тэр одоо үнэхээр бол хэцүү байсан. Тэгээд одоо бидний гурван төлөөлөгч бол нээлж байгаа тогтоолын цэцл одоо оруулаад хурлд дүүргийн иргэдийн төлөөлөгч оруулаад тэндээс ажлын хэсэг байгуулад гав үе дараагаар одоо дүүргийн засаг дээр гав үе дараагаар ахлуулсан ажлын хэсэг байгуулагдаад ингээи 3 жилийн хугацаанд бид нэр яг энэ ажлын хэсгээр хаврын одоо цагаас хөрүүлээд намрын юм дуустал ингээд энэ хугацаанд бид нэр ингээд
ажлаас гараад ингээ ажилдгийн. Аа. Яг ингэж ажилласнаар бол нэлээд ажлуудыг бид нэгсэлж авсан. Үнэхээр замбрааг үзсэн. Зөвшөөрөлтөө зөвшөөрлөгөө нь мэддэхгүй маш олон кар 40 50-аар ажиллаж байсан учраас бид нэр бүгдээр ингээ одоо тэрийг зөвсөлт зогсоогоод бүгдээр нь одоо бүх компаниудын бичиг баримтн дээр нь мэрэгжлийн байгууллагад шалгалт оруулаад ингэжээж одоо бид нэр тэр компаниуд нь аль нь зөвшөөрөлтэй, аль нь зөвшөөрөлгүй. Тэгээ одоо хин нь одоо яг одоо энэ хуулийн дагуу үйл ажиллагаа явуулаад хин нь хуулийн аль нь хуулийн дагуу үйл ажиллагаа явуулах вэ гэдэг нь ялгаж салгаж гаргаж ирсэн. Эндээс нэлээд их цөөрсөн л дөө. Тэгээд одоо бол яг хөө ерөнхийдөө бол эн чинь бол 2012 оноос өмнө олгогдсон дандаа карьер бол байгаа. Ер нь хайгуултайгаа нийлэх юм бол манай дээр нэг 70 гаруй карьер байна. Яг одоо яг тусгай зөвшөөрөл одоо ашиглалтын тусгай зөвшөөрөл авсан 40 гаруй карьер нь хуулийн дагуу ажиллаж байгаа гэсэн үг үү? Яг хуулийн дагуу ажиллаж байгаа. Тэгэхээр хуулийн дагуу ажиллаж байгаа болохоор бас айгүй их зовлонтой байдаг нэг талаас а нөгөө талаас иргэдийн одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ их бол шууд алдагдж байгаа. Тоосчлт маш их болж байна. Дээрэс нь одоо тэр том том огсон нүхнүүдэд нь одоо мал орж өгч байна. Хүүхдүүд одоо хүн ч гэсэн эндсэн тийм тохиолдлууд байдаг байхгүй. Тэгээ энэ бүхнийг одоо бид нэр төсөж энэ одоо ярихын тулд нэлээ олон ажлуудаар арга хэмжээнүүдийг авсан. Энэ бүхэн бас иргэдийн оролцож чухал байх л та. Өөрөөр хэлэх юм бол иргэд маань өөрсдөө юу гэж хууль бусаар ажиллаж байгаа тэр аж ахуйн компаниудаас хариулга тооцдог. Тэдэн тийм давуу их мэрх гэж байдаггүй. Хуучин яд нүүдэг ардын эргүүл мэргүүлж гэдэг нэг дээр одоо социализм үед байсан шүү дээ. Түүнтэй адилхан иргэдийн тэр хяналт авах боломжийг та бүхэн олгож чаддаг. Байна. Одоо яг бид нар бол ингээд энэ ажлын эсвэл тэр ингээд яг төрийн бас байгууллагууд төрийн одоо иргэдийн төлөөлөлүүд бид нартай хамт явдаг. За манай одоо энэ 13 дугаар хороондор бол шин суурьшлийн бүс төр яг ойрхон энэ карьер үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд их олон байдаг учраас тэнд дээр шин суурьшил ингээд нэг төрийн бас байгууллага байгуулсан манай иргэд одоо тэнд ажиллаж байдаг. За бид нар бол тэр иргэд маань бид нарыг ч үлэн шахдаг. А тэр хэмжээгээр бид нар цаашаа ч гэсэн бас нөгөө аж ахуй компани одоо энэ үйл ажиллагаа явуулж байгаа энэ аж ахуй нэгж компаниуд бид нар бас шахалт үзүүлээд ажилладаг л да. Аха. Энэ зөвшөөрөлтэй аж ахуй нэгжүүд байна өөрсдөө нөхөн сэргэлтээ хийж чадчих байгаа бол ер нь бол нөхөн сэргэлтийг хийхийг бол одоо 12 оноос хойш бид нар одоо энэ хамтарсан багаар энэ ажлын хэсэг байгуулад ажилласнаас хойш бол нөхөн сэргэлтийг нэлээд шаардж байгаа. Аа ер нь бол зарим нэгэн аж ахуйн нэгжүүдэд бол нөхөн сэргэлтийг бол илүү хийлгэхийг бол анхаарч байгаа. Нөхөн сэргэлтийг хийж байгаа биологийн болон одоо юуны нөхөн сэргэлтүүдийг бид нар бас нэлээд анхааралтай авч байгаа л да. Тэр нөхөн сэргэлтүүд хийснээр бас зарим нэгэн компани бол нөхөн сэргэлтүүдийг бол ганц нэгэн компаниуд бол үйл ажиллагаа хийж байгаа компаниуд бол одоо нөхөн сэргэлтүүдийг нөхөн мөхөө болох тэгээд тэрэн дээр нь одоо бас нэг зүйлэг тарих мод тарихч гэдэг юм уу тийм ажиллагаа хийж байгаа ганц нэг компаниуд бол байгаа. Тэрийг бол бас үгүйсэх арга байхгүй. Ер нь бол одоо манай Өлсөд хорооллын нутаг дэвсгэр дээр байсан Монгол жодо гэдэг компаниг бол манай иргэд өөрсдөө одоо тэргийн үйл ажиллагааг цаашд үргэлжлүүлэх болох нөхцөлийг бол иргэд шат шатны байгууллагад гар усгээ зурж хөөцөлдөж явсан өчнөд бол яг төв сүрчлийн бүсдээсэн үйл ажиллагаа явуулахар эхлэх гэжсэн компани үйл ажиллагаа зогсоосон. Иргэд бол сүүлийн үед бол ер нь бол энэ хайрга даргадны олборлолт тээвэрлэлтийн үйл ажиллагаанд төр өөрсдөө бол нэлийн хатуу хяналт тавиад эхэлсэн байгаа. Жишээлбэл одоо Гавжин шанд гээд манай хорооны нутаг зөвсгөр дээр байршдаг энэ байрал дээр тэнд бол аялал жуулчлалын бүс үү? Иргэдийн сууршлын бүсгээ 664 өрх эмнэлэг сургууль цэцэрлэг шүүх прокурорын төрийн байгууллагын ажилтнууд 2014 онд 10 онд 664 өрх гэрчлэгээ гаргаад газар нутгад газраа авсан боловч өнөөдөр дэд үтсийн асуудал шийдэгдэх үүс нүүжиж чадахгүйсэн. Одоо сүүлийн үед бол одоо олон улсын хурдны нисгэн онгоцны зам манай нутаг дэвсгэр дээр дайр өнгөрч байгаа учраас сургууль цэцэрлэгийг нь бол концессийн хөрөнгө оруулалтаар Гавжийн шандад бариад эхэлсэн. Ингээд бол 664 өрхөө төлөвлөрүүлэх шийдэл нь одоо пий болж эхэлж байгаа. А тэгтэл тэрний хажуугаар одоо Гавжийн шантын хуртаатад энэ тэр айл өрхийн сууршлын бүсэд оноосон газрын ойролцоо байгаа одоо уул толгодык карьер болгох гээд одоо шинээр одоо ингэ санал оруулж ирээд байгаа. Энэ оруулж ирж байгаа санал дээр бол одоо орон нутгийн иргэдтэй хамт би нэг саналтай байгаа. Одоо тэрийг бол одоо хэрвээ сууршлын бүс дотор тийм олон карьер үйл ажиллагаа явуулах юм бол бид одоо дахиад одоо хүн сууршхын аргагүй тийм бүс болж хөөрөх гээд байгаа. Тийм учраас тэрэн дээр бол орон нутгийн иргэдтэй хамт эсэргүүцсэн талд нь байгаа гэж үзэж байгаа. Иргэдийн төлөөлөгчлөр мэдээжээр та бүхэн эхний хадуу хоолойг хөргөж яваа тийм ээ. Яг орон нутгийн засаг захиргаатайгаа энэ асуудал дээр ер нь хэр хамтын ажиллагаатай байдаг вэ?
Ер нь бол орон нутгийн засаг захиргаа иргэдийн төлөөлөгчдийн хурал хоёр бол яг харахгүй орон нутгийн иргэдийн эрх ашигын төлөөлөл нэгдэж хамтарч ажилладаг. Ягаад гэвэл орон нутгийн аз сонгогдсон хурлын төлөөлөгч гэдэг бол тэр орон нутгийн иргэдийн дуу хоолой нь болохын тулд бид сонгогдсон. Тийм учраас тэр орон нутгад амьдарч байгаа хүмүүсийг эрх ашигыг хамгаалахын тулд бид засаг захиргаатай хамтарч үйл ажиллагаагаа явуулж байгаа. Хамтын ажиллагаа ер нь хэрэг. Хамтын ажиллагаа бол ер нь улс үлийн одоо он жилүүдэд бол сайжирсан шүү. Юу гэвч мэрэгдэл санал гараад иргэдийн урлаг санал тавьгууд засаг даргын хамгийн газраас юм засаг дарга зүгээс хөрөнгө мөнгө гүйцэд гэх юм уу тийм ээ. Асуудлыг шийдвэрлэхгүй даах тийм зөрчил байдгүй. Гайгүй юу тийм. Ер нь улсцсан гоо. Аа. Одоо ингээд шинээр дахиад энэ аж ахуйн нэгжүүд 38 аж ахуйн нэгж зөвшөөрөл хүсэж байгаа гэж шүү дээ. Одоо ингээд дулааны удирдлага хийж байгаа талбарт бол иргэд ч гэсэн өөрсдийнхээ одоо барилга байшинаа засаар хийх. Аа. 38 компани нэрсний энд ингээд байж байна. За. Энийн одоо 21 нь манай хорон дээр гэж буцаад дахиад шинээр 13 дугаар хорон дээр дахиад 21 аж ахуй нэгж дахиад ороод ирж байгаа. Энэ зөвшөөрлийг хэн олгодгийг? Энэ зөвшөөрлийг бол одоо юунаас энэ орон нутгийн төвөөс тарах хэвээр ашиг нутгуудыг ашиглах зөвшөөрлийг нийслэл аймгийн удирдлагаас олгодог. Сүүлд нь одоо тэр 14 онд батлагдсан хуулиар тийм үс. А урдны хуулиар бол ашиг нутгуудын хуулиар зохицуулагдаж байгаа юм байна. Тэгээд тэрийг бол сая энэ төвөөс тарах ашиг нутгуудын чинь ашиг нутгуудын хуулиас салгаад тэгээд дангаар нь болгоод одоо энийг бол одоо жишээлбэл нийслэлийн хэмжээний юм бол нийслэлийн удирдлага мэднэ. Аймгийн хэмжээний юм бол аймаг нь мэднэ. Ингэж явж байгаа удирдлага нь. За 12 энэ урд нь ч гэсэн бас нийслэл нь бол мэддэг л байсан юм билээ. Нийслэл дээр нэг юм одоо яг энэ ашиг томтлын тухай юм нэг юм энэ түгээмэлхэс ашиг томтлыг ашиглах энэ нэг юм зөвлөл байж хагаад тэгээд тэрийн зөвшөөрөл өгчөд нөгөө юунаас ашиг нутгийн хэрэглэх газраас шууд автоматар юунд гарддаг зөвшөөрөл шууд гарчдаг тийм байсан. Одоо нэмж олох боломж өрөнд байхгүй шүү дээ. Байхгүй. Тэр энэ санаатад та нар нийслэлтэй хөргүүлсэн үү? Хөргүүлсэн. Харин тэгээд энд 38 компаниас одоо бид нар энийг одоо ажилуулах ямар ч боломжгүй гэдэг иргэдийн нийтийн хурлаараа хэлэлцээд иргэдээсээ асуугаад тэднэр нь манай иргэдэж өгөөгөө шүү дээ тийм. Тэгээд иргэдийнхаа тэр одоо гарсан шийдвэрийг дүүргийнхаа иргэдийн төлөөлөгчдийн хуралд хүргээд дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралаас дээшээгээр нийслэл рүү хүргэсэн байна. Хайр дарганы олборлолт гэхээс гадна тухайн одоо танай бүс нутгуудаар нөгөөх 2-р түвхэд боловсруулдаг үйлдвэрүүд бохир усаа туул гол руугаа идэв. Тэр нь одоо био шуугаар ил өмхий үнэртэд одоо мал бэлчгэн байтугай хүн амьдрахын байтугай мал бэлчгийн хэсэг боллоо гэж юм мэдээ маш хэр гардаг байсан л да. Өнөөдөр ер нь байдлаа юм байна. Яг л тийм байна. Хэвэрэл юм шиг. Яг л тийм байна. Ер нь бол ер нь туул голын ундраг усны төвшин бол ерөнхийдөө буурч байгаа. Улаанбаатар шууд бүгдэрэг мэдчихэж байгаа бах. Ер нь бол Баянзүрхийн одоо гүүрнээс одоо наашгаа явсан явж байгаа. Дээрээс ундраг аваад урсж байгаа туул гол маань айцмаар сарсаар агаад одоо ерөөсө багсаж байгаа явдал бол бид бүхэн одоо тухайн үед бол одоо энэ туул гол чинь сав газраар бол цэвэр усны одоо системүүд ажилдаг. Тэрний чинь ойролцоо барилга байшин барьгч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар одоо тэр цэвэр усыг нөөц хадгалдаг газраа хадгалж хамгаалж байсан. Тэр маань одоо тодорхой хугацаагаар алдагдаад олон их барилга байшингууд нэмэгдэж баригдаад усны ундрагд бол бас ихээхэн нөлөөлж байгаа гэж үзэж байгаа. Усны одоо голын маань төвшин тэр одоо цэвэр усны төвшин маань дахиад олон мянган барилга байшин баригдахтаар тэдний энд амьдарч байгаа хүмүүсийн усны одоо нөөцт хүртэж байгаа учраас нөгөө ундраг маань уулаасаа багасад багассан ундраг маань доошлсоор яваад одоо манай Яармаг нисэх биошов үлзэт хороолын энэ нутаг дэвсгэрдэр усан өнгөрч байгаа энэ гол маань ерөөс ундраг байхгүй болсноос ширгэж эхэлсэн. Аа ширгэж эхэлж байгаа энэ утга учир нь болохоор одоо хүмүүсийн ярьж байгаа 2 дахь түвхэд буюу цэвэрлэгээний байгууламжийн ус одоо тэр жижигхэн одоо ундраг нь буурч байгаа гол руу орохоор үнэхээр одоо тэнд мал амьтан битэл хүн амьтан амьдрах нэгтэл мал амьтан амьдрахад хэцүү байгаа гэдээ одоо яригдаад байгаа зүйл бол орон нутгийн иргэд бол үнэхээр сайн мэдж байгаа. Энэ бол бас нэг талд айгүй хэцүү. Нөгөө талдаа бол одоо энэ цэвэрлэх байгууламж бусад юм уу бол одоо бодлогоор шийдвэрлэх бах, зохион байгуулалтаагаар өөрчлөлт орох бах л гэсэн итгэл үнэмшлийг орон нутгийн иргэд л хүлээгээ сууж байгаа. Тэгэхээр хүлээж суугаад хатна өөртөө энэ мэдээж санал асуулга тавьдаг л байж таарна. Иргэд одоо юу гэсэж байна? Иргэд бол одоо тодорхой хэмжээгээр энэ бохирдлттай байгаа голын сав газруудыг өөрчлөх ямар арга байна? Сүүлийн үеийн одоо гадаа дотоодын хөө одоо технологийн зориултын үнэр даргач гэдэг юм уу? Усны урсгалын голдрлэлд одоо нөлөөлөхгүйгээр
одоо бусад одоо шингээх янз бүрийн бодисуудыг ашиглах гэдэг юм уу? Ямар нэгэн байдлаар тэр орон нутагт одоо үнэхээр энэ тэр өндөртөж байгаа үнэрийг л технологийн зөрүүлтээр өөрчлөх тал дээр л бол одоо шат шатандаа бол иргэд бол санал тавьж байгаа. Саналыг нь одоо биднес бол шат шатны байгууллагууд уламжилж шийдвэрлүүдээс нь анхаарал тавьж ажиллаж байна да. Арга хэмжээ авахсан байдаг болов уу? Ерөнхийдөө бол арга хэмжээ бол янз бүрийн одоо төрийн бус байгууллагууд одоо юу гэдэг нь нийслэлийн засаг даргын хамгийн газар ч юм уу нийслэлийн одоо холбогдох аж ахуй нэгж байгууллагуудаас бол одоо энэ дэр мөлий анхаарал тавиад голдролд нь өөрчлөлт оруулах одоо тэр нөгөө цэвэрлэх байгууллагын өөрчлөлт солих шинжлэх хамгийн сүүлийн үеийн гадаадын технологид зориулалтаа одоо Германы одоо тэр цэвэрлэх байгууллагыг одоо энэ орон нутгад хэрэгжүүлэх гэдэнсгээд шат шатанд нь л хөөцөлдж байгаа. Ямар ч юм үр дүнгээ өгөх байх гэж л ирэхэд итгэж байгаа шүү дээ. Бас би санджаалаа яг биогийн одоо тэнд билүү нөгөө сонгоны амралтын гүрний тэнд билүү нөгөө гольфын талбай байгуулалт ингээд байгаль бас маш ихээр сүйтгэж ирсэн шүү дээ тийм ээ. Тэр ажил юу болсон бэ? Энэ байгуулагдсан шүү дээ гольф. Өө тийм үү. Иргэд одоо тэр одоо нэг нь байгуулагдсан шүү дээ. Иргэдд нөлөө тоос мосны хэмжэр гайгүй байна. Ерөнхийдөө бол нэг энэ туул голын одоо энэ усны ундраган гэж багсаж байгаа нь бол хүмүүсийн зохисгүй үйл ажиллагаа дээрэсний карьертай холбоотой. Энэ голын хүндийн хайр гуснтай холбоотой. Тийм. Ягагт бол одоо яг нь одоо энэ 2000 оны үеэр бол нэлээд хүмүүсийн амьдрал нэлээд хэцүү байдаг шүү дээ. Тэр үед бол туулын бургасаа бүгдийг барьад түлсэн. Түлсэн. Бүгдийг нь одоо углаад түлээд одоо ингэсэн. Одоо яалчгүй хүмүүсийн амьдрал ямар хөлтөж өхөлтэй ирдэг л түлхээс өөр аргагүй түлдэг. Дээрээс нь голынхаа бүр аа савруу юуруугаа карьерэн түрээд ороод ирсэн. Тэндээс зүгээр хит ухаар одоо манай тэнд чинь том хиймэл нуурууд их байна шүү дээ. Тэгэхээр энэ бол өөрөө энэ голын юунд айгүй их муугар нөлөөлч. Тэгээ одоо нөгөө усны урц нөгөө нэг юу урт нэртэй хөл байна шүү дээ. Тэр үгээр чи хариулах хэрэгтэй зүйлүүд манай тэнд бол бас л тааруугаар хэрэгждэг. Ягаад гэвэл энэ нөгөө карьертэй холбоотой асуудлууд бол энэ дээр согтвол яригдана. Тэгээ би яг камера дээр ингээл явахаар нэрээ би ч одоо нэр нийслэлийн нэг дүүрэгт яваад гинүү эсвэл би одоо юу гэдэг чим одоо баг аймшигын хөрөнд талбар дээр дахиад гинүү гэхэд замаа олохгүй тийм одоо яг таны хэлгэр дээр хиймэл нууруу тийм ээ тэгэл нөгөө ашиглацсан одоо овоолго шороонууд маш их байдаг шүү дээ тийм ээ тэгэхээр энэ бүхэн дээр нөхөн сэргээлт хийхч гэдэг юм уу эсвэл энийг засах сэлбэх одоо сайжруулах тэр төсөв мөнгө ер нь дүүрэгт байдаг юм болов хороонд ер нь танд юм уу гэдэг юу байхгүй шүү дээ Хороч өөрөөс ямар ч төсөвгүй байгуулах шүү дээ. Одоо та хаа ингэ бодоод үзэлтэй. Хороо гэдэг маань өнөөдөр манай хороо гэж өөрийнхөө ороо таарцуулах юм бол 5000 орчим хүн амтай хороо болж байна. Тэгэл одоо бол бусад аймагуудын нэг сум бол одоо 2000 хүрэхтэй өгөөтэй хүн амтай сумч байна. Тэгвэл одоо өнөөдөр сумын одоо эрх мэдлийг одоогийн нэг дахин илүү хүн амтай хорооны эрх мэдлэлтэй харьцуулж үзэх юм бол үнэхээр юм бол одоо хорооны засаг дарга ямар ч мэдлэл өгдөг. А ягдг бол орон нутгата одоо захиран зарцуулах эрх байхгүй. Ягдг бол тэр хүн одоо хорондоо шийдвэр гаргах юм уу? Хорондоо одоо хөрөнгөлөгцөнд тодорхой хэмжээний тэр санхүүжилтээс одоо асуудлыг нь ингэж шийдвэрлээд хорооныхоо иргэдийн эрх ашигын тулд энэ мөнгөө ингэж хуваарлаад ингэж чи гэсэн юм асуудлууд ерөнхийдөө байдгүй ч дээ. А одоо өнөөдөр бол дүүрэг маань одоо бас өнөөдөр манай дүүргийн хороодууд дотор амгийн төвөөс их хүн амтай хороо хүртэл байна л да. Тэгвэл одоо тэр хорооны засаг дарга яг л миний ажил нэгэн эрх мэдэлтэй л юм байна. Тэр ер нь бол хороодын засаг даргын эрх мэдэл бол хязгаарлагдсан юм л байдаг. Бид нар бол хороодын засаг дарга нар бол ер нь төрийн үйлчлэгээ хэрэгдээл төргийн шуурхаа хүргэх ийм л үүрэг ойролцоо байгаа болохоос биш. Санхүүгийн захиран зарцуулах эрхч гэдэг юм уу? Орон нутгийн бүтээн байгуулалтанд шийдвэр гаргахч гэдэг юм уу? Энэ бол тодорхой хэмжээгээр хязгаарлагдмал байд юм аа. Би бодохтаа бол хэлдэг байхгүй Улаанбаатар хотын азлагцсан гэр хороолд амьдарч байгаа орон нутгийн иргэдийг одоо тодорхой хэмжээгээр төрийн үйлчлэгийг одоо хангам ажиллаж байгаа засаг дарга нарт бол тодорхой хэмжээний эрх мэдлийг нөхөн зүйтэй гэж боддог байхгүй. Ер нь бол одоо ингээд шуум фабрик бүгэмнэд үлцэс төрөлдийг бол дагуул Улаанбаатар хотын дагуул хот налахын нэгэн адил дагуул хот болгох төлөвлөлт бол нэг хэсэг явагдаж исэн. Одоогийн байдлаар бол одоо энэ сонгуулийн дараа гарч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар өөрчлөгдөх байх. Тэгэх юм бол одоо шуум фабрик бүгэмнэд үлцэс төрөл өөр юм гисэн удирдлагтай дагуул хот болох юм бол
одоо орон нутгийнхаа одоо энэ хайр дарганы нийлүүлэлт гэж аж ахуй нэгж байгууллагуудын дэмжлэгтэй орон нутгаа өөдөн татах тийм ээ. Одоо тэгэх юм бол эрх мэдэл одоо тодорхой хэмжээгээр орон нутгад нь буугаад ирэх юм бол мэдээ чи хэрэг биднээс иргэдтэйгээ хамтраад орон нутгаа өөдөн татахын төлөөд сэтгэлж бол удаал зүтгэн шүү дээ. Тийм учраас орон нутгийн иргэд бол бидний ардалд байж байгаа маш том одоо дэмжлэг байдаг. Иргэдтэйгээ хамтрахгүйгээр бид нэр ямар ч асуудлыг шийдвэрлэх боломж нөхцөл нь хязгаарлагдмал байдаг. Тийм учраас бид нар орон нутгийнхаа иргэдтэй тэднийхэн одоо дэмжлэгтэйгээр орон нутгаа хөгжүүлэхэд хуулийн зорилготой байдаг. Тэр хайраа дараа одоо албаралж байгаа тэр аж ахуйн нэгжүүдээс нөхөн төлбөрч гэдэг юм уу? Тийм юмроос авахдаггүй юу? Ер нь бол яг хөө дүүрэг дээр нэг юм одоо хайр дараа олгуулж байгаа компаниуд нөхөн сэргийлтэн зориос нэг мөнгө байршуулдгийг. Тий. Тэр нь бол нэг 5-аас 10 сая төгрөг л байгаа. Хуулийн таснаар. Тэгэл яг хөө энэ бол карьерийн үйл ажиллагаа явуулж байгаа энэ ил хайр олгуулод эргээд одоо юу гэдэг нөхөн сэргийлэхэд аюу хэцүү байдаг. Эн чинь бол алт бол яг нөө шороо морог нь ууж байгаа дундаас нь аваад буцаагаад ингээд тишхэн болчихоо. Эн чинь шороо гүнд чихт нуух гэж аваад авиачаал энэ тавчиж байгаа болтер том том нөхөлд нь яг сүулдний хөрснийхөө нөхөр нөө нэг хөрснийхөө өнгөн хөрснийхөө юуго шороогоор нэг ингээд болж байгаа. Тэр нь бол яг стандарт нэг 40 градусын налуутай байх хэрэгтэй гэдэг юм байх юм билээ л тэ. Энэ техникийн нөхөн сэргийлэлт нь тийм байдаг юм байна. Тэгээ тэрэн дээр одоо боцсууг тарих тэгээд нөгөө нэг биологийн нөхөн сэргийлэлт мөрөлд нь ингээд явдаг. Яг энэ нэг талаас аваад нэг тал руугаа хийгээ яваад байгаа юм чи. Айгу өөр их сонин карьер чи. Энэ талаас нь ухчихвал энэ тал руугаа орохдоо энэ талынхаа шорог нөгөө газар руугаа явж хийгээл ингээд яваад байгаа байхгүй. Тэгээ нөгөө одоо жишээлбэл бид нар ингээд нэг карьер дээр очих юм бол тэдний нөгөө хугацаа тал бид нар ч нөхөн сэргийлэх хугацаа. Манайх энэ жил бол орох болоогүй. Яг уулын ажлынхаа төлөвлөгөөр бол 2 жилийн дараа манайх орох ёстой гэж хэлж байгаа байхгүй. Тэгэл нөгөө нэг том нөхөн гэж ухсан байгаад байдаг. Тэгэхээр тэр нь одоо ингэдэг. Тэгэхээр 14 онд чинь бүр Балтуур дарга бүр захирамж гаргаад 70% хүртлээр одоо энэ нөхөн сэргийлт хийгүү компани үйл ажиллагаа шууд зогсоо гэсэн тийм захирамж гаргасан шүү. Тэрнийг нь үгсүүдсэн бид нэр. Бүгдийн лацтаад бид нар чинь бүгдээр ингээд лацтаад одоо бүх техникүүдийн лацтаад ломбодод одоо энэ нөхөн сэргийлт хийсний чинь дараа хөдөлгөнө гэдээ бид нар үтсэн. Тэг болдгийн байлээ. Тий. Гэтэ одоо эн чинь бас дээрээсээ тэгэл шахалт нь ирдэг байхгүй. Одоо нөгөө нодлын хэл одоо бидний чинь бол энэ карьерээ чинь машинууд чинь одоо бид манай нисхээс манай шуу фабрик хүртэл 22.5 км зам 32 дөрвөрөөр давигдсан. Үнэхээр гоё зам. Та нар ингээд зүйлд нь явж байгаа. Одоо тэр зам дээр нөгөө том том машинууд чинь хайргаа зөөгөөд ингээд явдаг. Бид нар жил болгон 32 дөрвөрөөр олдохгүй. Тэгэхээр энэ нэрэгд чинь өөрсдөө замыг хайрлаж эхэлж байгаа байхгүй. Энэ зам дээр явуулахгүй. Та нар өөрсдөө технологийн замыг барь хажуугийн тустай явдаг замаа барь гэд. Бид нэр тэр манай дүүргээс тэр шахалтын үзүүлсээр байгаа карьерууд өөрсдөө тусгай технологийн замтай болцсон, сайжруулсан шорон замтай болгосон бид нэр. Одоо тэрүүгээр явдаг болж эхэлж байгаа. Гэхдээ сүүлийн үед одоо тэр ажил нь зарим нэгэн тийм удаашралтай болоод энэ улс орны эдийн засаг хүмүүсийн одоо аж ахуйн нэгж байгууллагын өөрсдийнх нь дотоод бас эдийн засагтай холбоотой байдаг юм. Тэр ажлууд нь явж чадахгүй байгаа учраас нөгөө бид нэр нөгөө компаниудаа чинь эргэл нөгөө замынхаа тухай нөгөө нэг тээвэрлэлтийн тухай хамгийн гол нь одоо бид нэг ганцхан юм юу гэдэг вэ? Тэр карьеруудаа ухахдаг нь нэгэн тал одоо хуулиараа зөвшөөрөл авсан ухаж болно одоо бид нэр ухахаас өөр арга байхгүй. Тэгвэл бид нэр нөхөн сэргийлтэд хийх хэрэгтэй, аюулгүй байдлыг хангах хэрэгтэй, ард иргэдийн аюулгүй байдлыг хангах хэрэгтэй. Дээрэс нь тоосчлтыг дарсан замыг бол усалж байн усаж байгаа хэрэгтэй гэсэн ийм шийдвэрүүд бид нэг тавиад тэгээд та нар технологи авах замыг барь. Манай иргэд бол өдөрсө тэгдэг юм. Замаа өөрөлд замаараа л явах юм бол өөрсдөө замаараа л явах юм бол биднэрт одоо нэгэн төл ингээ хуулиар олгогдсон юм. Бид одоо яах юм бэ? Бид нар ч гэсэн одоо яаж болохгүй байхгүй. Хамгийн гол нь бид нар тэгээвэлтэй л хамгийн гол нь асуудлууд үүсэж байгаа. Тэр чинь аюул их тоосчлттой, дуу чимээтэй. Тэгэл одоо зовлон тал та. Тэгэл нодлон одоо бид нар чинь зам хаахлаар асан болох чинь та нар одоо бүтээн байгуулалтын ажил зогсоолоо. Иргэд чинь зам хаахал бидний зам хаахал үзлээ шүү дээ одоо чинь. Тэгэл одоо иргэдэд дэмжил одоо бид нар чинь дэмжихээс өөр арга байхгүй яалтчихгүй бид нар өөрсдөө адилхан шорон дунд нь тоосон дунд л байгаа юм чинь тэгэл үзэлцээс л өөр арга байхгүй. Зүгээр би зүгээр нэг иргэний хувьд асуумаар байна л да. Өөрөөр хэлбэл тэр хулгайгаар явж байгаа нөхдүүдийн имийг одоо ингээд барьсан бол одоо мэдээж хорооны цагдаа магдаа чинь байгаа шүү дээ. Тэнгүүд тэрийг нь өөрсдөө борлуулах ч гэдэг юм уу тийм ирэх байхгүй юу? Байхгүй. Уг нь тэгдэг бол тээ. Тэгээд орон нутгийн хүмүүс тийм ихтэй байдаг бол тийм. Одоо энэ цагдаа нь аягүй хөөрхий хэцүү шүү дээ. Хамгийн дээд нь тэр одоо тэр том аврын тэргээр хайр олгуулж байгаа тэргээр чинь зогсоохоор тэр хуулийнх нь юу нь 80,000 төгрөг л торуулд юм бэл. 8-аас илүү мөнгөөр торуулж чадахгүй. Тэгээд тэд нар чинь одоо аягүй зовлонтой. Нөгөө цагдаа нар чинь
арга байхгүй бид нарт хамтраад зогсож байгаа. Тэгэл тэд нар одоо яг хуулийн цаатаа нь болохоор 8000 төгрөгт торгуул. Жолооч бол 8000 төгрөг өгч бол машин унаа л яваад байна. Тэгээ 8 байхгүй 8 сая авчихсан явж байгаа. Тийм шүү дээ, тийм. Өөр тэр. Тэр одоо та бүхэн ер нь ямар хүсэлт байна? Тийм ээ. Одоо энэ шинээр хүсэж байгаа нөхцөлд битгий өгөөч ээл гэдэг хүсэл тавина шүү дээ, тийм ээ. Одоо бол бидний төлөвийн зорилго бол тэр л байгаа. Урд өмнө байж байгаа одоо тэр аж ахуйн нэгж карьерийн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдтэй бид нар өөрчлөлт оруулж дийлэхгүй байтал өшөө дахиад 38 аж ахуйн нэгж ийм үйл ажиллагаа явуулахаар эрхийг нь зөвшөөрөх юм бол үнэхээр хүндрэлтэй болно. Тийм учраас өнөөдөр бид нар улс орны бүтээн байгуулалтыг хүндэтгэж үзээд үнэхээр одоо тэр байхаас арга байхгүй түүхий эдийг нь олгохоос өөр арга байхгүй юм бол бид нар одоо зорилттой дагуу үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн өмнөөс одоо тэр хайрга дарганыхаа лиценз зөвшөөрлийг авсан аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг энэ одоо хэвийн өргөжүүлэх одоо тохиролцоон түрээд технологийн зорилтынор нь замаар нь явуулаад тэрийг бариулаад ингээд хамтраад ажиллах нь зорилго байна. Тэрнээс үл одоо дахиад одоо энэ төрүүчийнхээ нөхөн сөргөлт хийгдэхгүй байж байгаа тэр олон нөх сувг эднүүсийг янзалж чадахгүй байж байгаа мөртлөө дахиад бид нар иймэрхүү үеигээр 38 аж ахуй нэгжийн үйл ажиллагааг тэнд зөвшөөрөх юм бол тэр газар нутгч үнэхээр хүн амьдрах нөхцөлгүй газар нутг болж хуурах гээд байна л да. Тийм учраас одоо энэ телевизийн делегц ашиглаад хэлэхэд энэ 38 одоо аж ахуй нэгж байгуулга маань заавал одоо үлзит ороор шуум фабрикийн нутаг дэвсгэр дээр хайрга дайргынхаа олборлтыг хийх бишээ. Энийгээ одоо бас шилжүүлээд бас өөр газар нутгаас одоо авахдаг юм уу? Хүний суурьшлийн биш газараас олборлт хийхийг нь бол бид нар хориглоог шүү дээ. Бид нар тэрэн дээр нь бол янз бүрийн атгаз тавиагүй. А тэр хүмүүс л харин одоо бас зөв зөвхөртэй бас энэ ард иргэд энэ хүмүүсийн олон 10 гаруй мянган хүн амьдарч байгаа тэр нутаг дэвсгэр дээр заавал энийг шуурхайлж тэндээс хайрга дайргын олборлтынхаа лицензийг авах гэж улаарад байдаг учраас одоо бас гайхаад байгаа. Аха за. За ойлгох хүмүүс чинь энэ цат манай институт хаанвал дүргийн иргэдийн төлөөлөгчийн хурлын төлөөлөгч 13 дугаар хорооны засаг дарга бүрэн төгс. За мөн иргэдийн төлөөлөгч хурлын төлөөлөгч 14 дугаар хорооны засаг дарга Батсуур нар ажиллаа. За хаанвал дүргийн биокомбинат шуу үлзий тосхонд за туул тосхонд одоо ер нь хайрга дарга олборлож байгаа энэ аж ахуйн нэгжүүдийн одоо байдал дээр илүүтэй их анхаараач дахиж битгий зөвшөөрөл өгөөч гэдэг ийм хүсэлтийг тавьж байгаа юм байна. Мэдээж хэрэг миний одоо амьдарч байгаа одоо бөөрийн маань ухахгүй байвал хэн зөвшөөрөх вэ? Тэгэхээр энэ бүхэн дээр бас шийдвэр гаргадаг нөхдүүд бас нэгийг бодох хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгээд урилга хүлээж авч хүрэлцээрсэн та бүхэндээ маш баярлалаа. За баярлалаа. Анхаарч үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа.